хамтын хариуцлага гэдэг зүйлийг бол маш сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр та ганцаараа биш, бүх зүйл та хамаатай, бүх зүйл танд хамаатай, та бүх зүйл хамаатай ингээд юм харилцан уялдаатай гэдгийг бол маш сайн ойлгох хэрэгтэй. Тэгээ энэ хамтын хариуцлагыг бол үргэлж бодож ухаарч улс орныхоо өмнө хариуцлагатай, ураг удмынхаа өмнө хариуцлагатай, өөрийнхөө өмнө хариуцлагатай, байгаль дэлхийн өмнө хариуцлагатай байх ёстой. За өнөөдрийн сэдэв бол хамтын хариуцлага. За маш сайхан сэдэв. Хамтын хариуцлагыг ойлгох юм бол хувь хүнийч төр, удам угсааныч төр, улс орныч төр, ер нь байгаль экологийн төр бүх асуудлууд бол маш амархан шийдэгддэг, маш ойлгомжтой болдог. За хувь хүний хувьд хамтын хариуцлага яаж хэрэгждэг вэ гэхээр хувь хүн бол гэр бүлтэй аав ээж, үр хүүхэд, хань ижил, ах дүүсийнхээ өмнө хариуцлага хүлээдэг тийм ээ. Ямар хариуцлага хүлээдэг үйлээр тэднийг хайрлж, дэмнэж, харилцан хамааралтай, уялдаатай байх энэ бүхнийг бол хувь хүний төвшний энэ хамтын хариуцлага гэж явуулж байгаа. Бидний бас сайн мэддгүү зүйл бол энэ далд ертөнцид бас их оршдог. Жишээлбэл удмын хараал гэж ярьдаг ч гэдэг удмаараа хараагдсан ч гэдэг юм уу. Тэр нь ямар учиртай байдаг гэхээр хувь хүн ямар нэгэн томоохон алдаа хүн гаргаад одоо жишээлбэл байгаль дэлхийг бохирдуулдаг ч гэдэг юм уу, уул уурхайн буруу ашиглалт явуулдаг ч гэдэг юм, эсвэл хүн амтныг зовоож хүн одоо улс хооронд хохиролтой үйл хэрэг одоо ямар нэгэн алдаа гаргах юм бол, томоохон алдаа гаргах юм бол тэр хүн ганцхан өөрөө шийдэхдээ зогсохгүй ураг удмаараа тэр хариуцлага шийтгэлийг хүлээж авдаг ийм бас тогтолцоо байдаг. Тэгэхээр их нарийн бид нар одоо сүүлийн үед бол энэ ураг удмынхаа өмнө бол ураг удамтайгаа бол их ойр байх нь бол ховордож байгаа шүү дээ тийм ээ. Бараг л нэг цагаан сараар ганц уулзчихдаг. Тэгэл бусд үедээ бол нэг тийм айхтар харилцахгүй, холбогдохгүй байгаа. Яагаад тэгэхээр хүмүүс тэгж боддог шүү. Гэхдээ яагаад заавал ойр дотн байх ёстой гэж бид нар тэгэл бие биендээ гай болохгүй шиг тэгэл зам замаа мөрөө хөгöd явж ивэл болоо юм биш үү гэдэг байдлаар авч үздэг. Гэтэл яг нариндаа бол ил талдаа бол тийм байж болно. Гэтэл тэр ямар хамаатай ингээ явж идэл чинь танаа ураг удмын хамаатан садны нэг хүн маш том алдаа гаргаад одоо байгаль бохирдуулдаг ч гэдэг юм уу, эсвэл маш улс оронд хохиролтой үйл ямар нэгэн үйл хэрэг хийчих юм бол тэр хохирлыг одоо дараа одоо юу гэдэг нь далд ертөнцтэй төрөлдөө тэр ураг удам хамтаараа хариуцж шийтгүүлдэг. Одоо жишээлбэл нас бараа тэнгэрт хальцсан байгаа үг дээц нь хүртэл тэрний өмнөөс шийтгэлийг авдаг. Үр удам нь бүртэл тэр буруу зүйл хийсэн аав ээж өвөө эмээгийнхаа хариуцлагыг бас ингэж давхар үүрж хариуцлагыг хүлээж явдаг энэ айхтар юм хамтын хариуцлагын одоо зарчим логик мөрдөгдөж хэрэгжиж явдаг учраас бид нар хүссэн хүсээгүй хамаатан садан ураг удмаа хариуцж за хэн хаана яаж ийн ямар буруу зүйл хийчих гэдэг байна. Тэрнээс нь өрцөн сэргийлэх яаж нэг нэгээ дэмжих үү, яаж зөв замд нь оруулах уу гэж маш юм ойр дотн ураг удмаараа юм харилцан уялдаатай амьдрах хэрэгтэй. Энэ бол бидний одоо сайн дурын хэрэг биш, энэ бол сонголт биш, энэ бол зайлшгүй байх ёстой зүйл. За энийг бид нар бол маш сайн ойлгох хэрэгтэй. Яагаад гэвэл бид нар энэ сүүлийн социализмын үед ч энэ арчлаас хойш ер нь бол энэ далд ертөнцийн логик энэ хамтын хариуцлага ийм уялдаа холбоо байдаг. Хин нэг нь сайн зүйл хийхэд, хин нэг нь муу зүйл хийхэд бусад ураг удам хамаатан садандаа ингэж холбогдож, хамаарагдаж хариуцлагыг хамт хүлээдэг гэдгийг бол сайн мэдэхгүй учраас одоо ураг удмууд хоорондоо бол ингэж холбогдохгүй бас нэлээд холдож байгаа энэтэй бас холбоотой. Хэрвээ энэ хоорондоо сайн муугаа бүгд хуваалцдаг гэдгийг сайн ойлгож мэдэх юм бол магадгүй ураг удмууд бие биендээ илүү их хяналттай, илүү их хариуцлагатай, бие бинийгээ илүү их дэмжсэн, бие биентэйгээ илүү их хамтарч ойр дотн байх ёстой болно. За энийг та бүхэн сайн ойлгож ухаараарай. Хувь хүн болгон ганц бие биш байдаг. Тэр хүн үргэлж бусадтайгаа ийм хамтын хариуцлагыг өөрж амьдардаг байх нэ. Тэгэхээр би ганцаараа шүү гэдэг ч юм уу манай ураг удмынхан яаж явах вэ? Надад ямар хамаатай ингэж ойлгож огт болохгүй байна. За хоёрдугаарт улс орны хэмжээнд. За улс орны хэмжээнд бол энэ хамтын хариуцлагын зарчмыг мөрдснөөрөө энэ бүх хууль эрх зүйн орчин бол маш их зэгцэрж ирдэг. Жишээлбэл гэмт хэрэг үйлдэлсэн ч юм уу ямар нэгэн хүнийг хохироосон тийм гэмт үйлдэл хийхэд одоо орчин цагт бол тэгэл шорондоо суудаг ч юм уу, торгуулдаг ч юм уу, тэгээд
өнгөрчөөд байгаа шүү дээ. Хэрвээ томоохон хохирол үүсгэсэн бooгаад тэр хохирлоо барагдуулж чадахгүй бол шоронд суугаал тэр хохирсон хүн нь хохироод үлддэг, хохироосон хүн нь шоронд суугаал үлддэг. Ийм хоёр тал нь хохироол үлддэг, тийм шийдэгддэггүй үлддэг юм зарчим байдаг. Тэгвэл энэ улс орны хувьд хамтын хариуцлагын зарчмыг нэвтрүүлснээрээ одоо тэр гэмт хэрэг үйлдсэн, буруу зүйл хийсэн хүний хохирлыг ураг удам, гэр бүл нь, хамаатан садн нь хамтарч төлдөг ийм зарчим нийтлэл одоо нэвтрүүлдэг. Тэгснээрээ ямар нэгэн буруу зүйл хийх юм бол тэр ураг удам, хамаатан садн нь хамтаар ингэж хариуцлах дундаг учраас тэр ураг удам үргэлж тэр хин нэгнийг орхигдуулахгүй бүгдөө хоорондоо холбоотой, бүгдөө зөв байх, бүгдөө алдаа гаргахгүй байх тал дээр анхаарч ингэж ийм ураг удмын улс орны хэмжээнд хүртэл ингэж авч хэлцэгдэж ийм байдлаар шийдэгддэг учраас энэ хамтын хариуцлага бол энэ улс орны төвшөнд хүртэл маш чухал байдаг. За тэгээ байгаль дэлхийн төвшөнд ч тэр одоо хамтын хариуцлага гэх юм бол энэ байгалыг бол бид нар зөвхөн бидний өмч бишээ. Энэ байгаль дээр бол бидний үр хойч амьдарч одоо цэвэр ариун байгальд нь одоо амьдрах ёстой учраас бид нар энэ байгалийн өмнө бас хамтын хариуцлага хүлээсэн байдаг. Тэгэхээр энэ байгалыг хайрлах, хамгаалах, ариун экологийн хувьд тэнцвэртэй байх энэ тал дээр бол бид нар хамтын хариуцлага хүлээсэн байдаг учраас маш их боломжтой хандаж, маш их хайрлж гамнах ёстой байдаг. Ялангуяа одоо энэ улс агаар энэ хөрш шорооны бохирдлын эсрэг бол бид маш өөрөг хүлээж одоо ухамсартай амьдарч, хайрлж гамнаж түүний төлөө бас биеэ зориулж, хөдөлмөрөө зориулж амьдрах ёстой байдаг. Ялангуяа энэ байгаль дэлхийг бохирдуулж одоо лус савдгийг хэйлэгнүүлэх юм бол тэр нөхөн төлбөр төлөөс нь бол биднэрт биш, бидний үр удамд, бидний одоо эцэг өвгөд үр удам гэсэн энэ бүх гурван холбоосонд үйлчилдэг учраас бид нар энэ байгаль дэлхий өмнө бол маш хариуцлагатай хандах хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ хамтын хариуцлага гэдэг маань ерөөсөө хувь хүн эцэст нь ингээд дүгнээд хэлэх юм бол хувь хүн та ганцаараа биш шүү. Таны хийсэн болгон бусдад наалдаж, нялзаж байдаг. Таны үр удамд, таны хамаатан саданд энэ бол нөлөөлж байдаг. Таны мөн эсрэгээрээ таны хамаатан садан үр удам өг дээдсийн хийсэн, бүтээсэн сайн муу бүх зүйл танд бас хамаарж одоо хүртэгдэж байдаг. Учраас бид бол ийм салшгүй ийм тогтолцоотой улс орн. Тэр үтгэл улс орны хэмжээнд ч гэсэн та одоо өнөөдөр 21-р зуунд 2020 онд амьдарч байна тийм ээ. Тэгэхээр энэ 2020 онд болсон бүх үйл явдал энэ таны амьдрах хугацаанд болсон том үйл явдлуудын хариуцлагыг та бас давхар хүлээнэ. Магадгүй та би тэр үед тэр албан тушаалд байгаагүй. Би яг тэр одоо жишээ нь оюутлогын гэрээг би үзэглэж зураагүй юм чинь надад ямар хариуцлага хүлээ, би ямар хариуцлага хүлээх юм. Эсвэл энэ байгаль дэлхий ингэж их сүйдэж бохирцсонд би тэрийг бохирдуулаагүй юм чинь би ямар хариуцлага хүлээх юм гэж та мултрахгүй. Яг гэвэл та энэ цаг үед амьдарч байсан учраас та тэгвэл яагаад тэрний эсрэг тэмцээгүй юм гэдэг ял дундаг байхгүй юу? Тэгэхээр та зүгээр хараад сууж исэн бэ? Та тэрний эсрэг юу хийсэн? Та тэр бохирдуулсан тэр оюутлогын ашиггүй гэрээ байгуулагдаж байхад яагаад дугуй байсан? Яагаад тэрний эсрэг зөв болгохын төлөө дуурж тэмцээгүй юм гэдэг ял дуннаа. Тэгэхээр тэр гэрээг та зураагүй байсан ч та ял дунна. Тэгэхээр одоо таны амьдралд өнөөгийн цаг үед болж байгаа бүх сайн муу бүх гавьяагийн ч тэр гайгийн ч тэр шийтгэлийн ч тэр та бүгдийг амсч идэх учраас энэ хамтын хариуцлага гэдэг зүйлийг бол маш сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр та ганцаараа биш бүх зүйл та хамаатай, бүх зүйл танд хамаатай, та бүх зүйл хамаатай ингээд юм харилцан уялдаатай гэдгийг бол маш сайн ойлгох хэрэгтэй. Тэгээ энэ хамтын хариуцлагыг бол үргэлж бодож ухаарч улс орныхоо өмнө хариуцлагатай, ураг удмынхаа өмнө хариуцлагатай, өөрийнхөө өмнө хариуцлагатай, байгаль дэлхийн өмнө хариуцлагатай байх ёстой.